Үйлчлтийн бэлтгэлгээл жил бүхний уламжлалт нэг ийм зүйл ярьдаг. Монгол нутагт өвөл бол өвөл болохоор хөтөн болдог гэд одоо амны уншлах шиг болчихсон үг байдаг. Тэгэхээр үйлчлтийн бэлтгэлгээл манай чухал салбараа яах юм? Түл шатхуун яах юм? Эрчим хүч яах юм гээл жил бүхний л яриа. Яг үнэндээ энэ өнөөдрийн ярьж байгаа бидний энэ ярьж байгаа яриа бол үнэхээр бас нэг ийм өрөвдөлтөө байна л да. Өрөвдөлтөө. Манай чухал салбар нь хэдэн 100 хэдэн мянганы өмнөх харилцаанд яг хэвээрээ энд бодлогоор энийнд өөрчлөлт шинжилтийн лавл сүүлийн жилүүдэд өнөө жил ямар бодлогын өөрчлөлт энэ байгаль цагуураас хэрхэн яаж бах хамааралтай болох юм гадны дотны хөрөнгө оруулалтын хөдөө аж ахуйн салбарт яаж татах нөхцөл болон бүрдэх юм татврын орчин нөхцөл нь ямар байх юм тэрнийг нэг сайхан амлсан элдв янзын татаасуудаа хэрхэн яаж багсгаж зах зээл рүү шилжүүлэх юм ямар ч бодлогын шийд байхгүй. Дахиад тэр эрчим хүчний салбар бас яг адилхан. Яг л одоо өнөөдөр гал алдахтаа тулчсан лав арих тухай ярьчихсан, цахилгааны хязгаарлалтад орчихсон. Түш ятгууны сурын бас яг адилхан. Одоо хөдөө орон нутгад хөдөө хот хэлт гэж юу ахв те бүгдийг хязгаарлах тухай яриад эхэлчихсэн. Тэгэхээр энэ бүгдийн чинь цаана нийтлэг нэг л зүг тогтол байгаад байна л да. Нэг юм халамжийн сайхан улс татаас өгнө. Үнийн тогтоож өгнө. Шудраг өрсөлдөөний газар энийг нь тогтоогоод өгчих юм байна л да. Уг нь эний чинь хүн төрөлхтөн зээлийн зарчмаараа иргэд бизнес нь илүү боломжийг олгоод болж игүүл гадны дотны хөрөнгө оруулалтууд нь тэнд ороод ашигтай ажилладаг. Энэ олон тэр төрөөс баг хамааралтай болгож л энийг нь хүн төрөлхтөн шийдэж явж ирсэн замтал юм байна л да. Тэгэд бид бүгд одоо шал яг л одоо юм ярьж ирсэн. Тэн зүйлэл ярьсан. Одоо сүүлийн жилүүд амарваа нэг нь энэ бодлогын шийдэл багхгүй. Яг өнөөдөр энэ ирэх барьж байгаа улс төрийн хүчинд. Энэ хөдөө аж ахуй газар тариалан дээр бид нар юу өөрчлөгдсөн? Юу ч өөрчлөгдөв. Яг л өмнөх нь ярьдаг зүйлэл бид нар ярьсан үйл болж байгаа нь хэцүү байна. Үнийн барьж үг. Эрчим хүчний салбар нь яа гэв? Ямар ч бодлогын яг үнэндээ та нар яг энэ бодлогын салбарууд дээр үнэхээр ингэ цэник чин дуусчихад байгаа юм уу? Ингээд арга цагаад явхаар болдог гэж бодчоод энэ шийдлээ гаргачихад байгаа юм уу? Яг бол үнэхээр ингээд энэ Монгол улсын энэ гурав гэлтгүүл дээ. Бусад бүх салбар дээр. Тэр тусмаа одоо яг ингээд тулчсан асуудал дээр нэг тедэн богоо, нэдэн богоо юм гэсэн тедэн тэрүүн дөргөөр мах худалдаж аавна. Гэхдээ энэгээр юу ч шийдэгдэхгүй шүү дээ. Гол нь тулчсан үед өнөөдөр энэ асуудлыгч ярихтаа гол нь биш. Юу нэг сүүлийн жилүүдэд, ирэх жилүүдэд бодлогын яг ямар өөрчлөлт байх вэ? Юу ч байхгүй. Тэгэхээр энэ уламжил болгоод хэдүүлээ энийг ингээд ярьсаар л ах юм байна. Яг өнөөдөр энэ ирэх барьж байгаа улс төрийн хүч нь үнэхээр энийн дээр бодлогын өөрчлөлт хийхгүй юм байна. Тийм болохоор одоо энийн дээр тийм юм гэж асуугаад байх асуулт ч одоо үүндээ алгал да. За, хингагийн болорч байна сайд. Цогтгэрл гишүүний хэлдэг яг үнэ. Монгол улс зах зээлийн нийгэм шилжсэн. Гэтэл юм болгонд ингээд төр оролцоод ажил хийж байгаа юм шиг, арга хэмжээ авж байгаа юм шиг одоо асуудал хандаад ялангуяа үнэнд оролцоод байж хэрхүү таарахгүй. Зах зээлийн нийгэм шилжсэн бол альва юмны үн бол одоо тэр зах зээлийн хуулиар явах хэрэгтэй. Төр оролцоод ирвэл наана төр зур одоо ажил арга хэмжээ авсан юм шиг харагдаад цаагуура бас сандаачдаг болохгүй болдог. Тэр үйлдвэрлэл хөгжих юм голдролоороо явах энэ бүхэн дээр саад болдог. Тэгэхээр одоо сая ч нэг гишүү хэллээ. Одоо энэ чинь юм үнтэй байх шүү. Тэр гурил удаа шудраг ус өрлөөний газар одоо үнийг хянаж шалгаж өг, тогтоож өг гэж юм. Тийм байж болохгүй шүү. Тэр гурил бодааны үн дээр бол 3 сарын өмнө шудраг ус өрлөөний газар хяналт шалгалт хийсэн шүү дээ. 10 гаруй гурилын үйлдвэр зохиомл үн үүсэх ямар ч боломжгүй байхгүй юу? Тэгээ аж ахуй эрхэлж үзээгүй, бизнес эрхэлж үзээгүй ийм гишүүд энтэр бол одоо бас дураараа ярьж шүү дээ. Тэрнээс чинь Монгол улсад зохиомл үн үүсгээд ингээ бизнес хийгээд байх явдал энэ зах зээлийн нэг шилжчихэд яагаад байж болохгүй? Тийм байдлыг бол өгшөөр нэмж болохгүй гэж хэлэв. Зот
сэтгэл шүүний ойрын болон дунд хугацааны шийдлийн талаар дараа энэ ажлын хэсэг байгуулна. Та тэнд орж ажиллаарай. За, 80 тэн ганибал гэж.